Эхдүгээр сард Монголын эдийн засгийн чуулга уулзалт болох гэж байна. За шинэ сэргэлт урандар болох чуулга уулзалтад бизнесийн байгууллага төр засгийн төлөөлөл оролцож эдийн засгийн нөхцөлөлийн талаар ярилцах юм. За энэ удаагийн чуулганыг шинэ сэргэлт урандар зохион байгуулна. Бүх салбарт шинэ сэргэлт авчрах боломжийг эрэлхийлэхээр төлөвлөсөн урьдсан хилцүүлгүүдийн товч гарсан байна. За Монголын эдийн засгийн форум 2022 4-р сарын 7-ноос 8-ны хооронд болно. Энэ удаад Монгол улсын засгийн газраас шинэ сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд тус чуулга нэг зохион байгуулах юм. За Монголын эдийн засгийн форум чуулгуулзалтаар Монгол улсын эдийн засаг нийгмийн өмнө тулгамдаж буй асуудал шийдлийн талаар ярилцаж дотоод гадаадын төлөөллийн нийлдэлтэй оролцоотойгоор нэгдсэн ойлголтод хүрэх хилцүүлгийг өргөнүүлдэг боломжтой. Шинэ сэргэлтийн бодлого гэдэг маань бол одоо Монгол улсын өнөөдрийн хөгжил цаад тодорхойлоод хязгаарлагч 6 гол хүчин зүйлийг бол тодорхой гаргаад ирсэн байж байгаа. Энэ олон хүмүүс, олон мэрэгчлийн эрдэмтдэр гээд судлаачид бол олон сарын турш ажиллаж байгаа гэж хэлсэн. Тэгээ энийг бол ерөнхий сайд улсын хурлаар батлуулавчгийн одоо бодлого болгоод гаргаад ирсэн байна. Тэгэхээр бомтой асуудлууд л байж байгаа, эрчим хүчний асуудал байж байгаа, төрийн засгийн одоо энэ бүтэмжийн асуудал байж байна. Мэдээж хэрэг ногоон хөгжил гэдэг хин нэгтэй анхаарлын төвд байгаа. Монголд ч ихсэл тулгамдаад байгаа энэ асуудлаар одоо мод тарихаа хас ахуулаад одоо усны хангамжийн асуудалтай энэ дээр цаана шаардлагатай байгаа төсөл хөтөлбөрүүд мөнгө санхүү нь хэрхэн яах юм гэдэг талаар бол ингээд хилцүүлгүүдийг бол өрнүүлнэ. Бүтэн өдрөөр тэр урчсан хилцүүлгүүд маань сэдвэр явж байгаа гэдгээр бол бүх яам тамгийн газар агентлагууд ороод энэ чиглэлээр ажиллаж байгаа хувийн хөгжлийн компаниуд иргэний нийгмийн байгууллагуудыг татаж оролцуулж байгаа гэдгээр бол нэлээд онцлогтой болж байна. За чуулга уулзалтыг өгтөж шинэ сэргэлтийн бодлогын 6 зорилт тус бүрээр хуварийн дагуу урьдчилсан хилцүүлгүүдийг зохион байгуулах оролж байна. Үүнд эрчим хүчний, бомтын, аж үйлдвэржилтийн, хот хөдөөгийн, замун ногоон хөгжлийн, төрийн бүтээмжийн сэргэлт гэсэн сэдвүүдээр хилцүүлэг өрнөх юм а. За эндээс гарсан санал зөвлөмжийг 4-р сарын 7-ноос 8-ны өдөр зохион байгуулагдах Монголын эдийн засгийн чуулган 2022-ийн үеэр мөн хилэлцэх нь.